Ийм нөхцөл байдлаа тэмцэхэр үндэсний хөтөлбөр хэрэгжүүлнэ. Манай орондоо мансууруулах үйлчилгээний зэрлэг олсны ургамлын тархац их байгаа. Залуучууд түүж боловсруулах нөхцөлийг бүрдүүлж мансууруулах эм сэтгцэн нөлөөлөх бодисын нийлүүлэлтийн гол их сурвалж нь энэ болж байна. Олон улсын жишгээр өсвөр насндаа хар тамхи хэрэглэж эхэлсэн бол одоо донтогч болох магадлал маш өндөр байдаг юм байна. Тэгэхээр бид нар бас энэ урчин сэргийлэх ажлыг бид нар одоо хүүхэд залуучуудын нас биений онцлогт тохирсон нийгэм рүү хандж байгаа тэр сонгиг өрүүлэх ажил маань ч гэсэн ялгаагүй залуучуудад одоо магадгүй энэ одоо бас хүүхдээ үр хүүхдүүдээ энэ одоо хар тамхины аюулаас сэргийлэх ажил мөн ялгаагүй эцэг эхчүүдийн үүрэг хариуцлага бас маш өндөр. 2015 онд хар тамхитай холбоотой 79 гэмтрэг бүртгэгдсэнээс 8 нь хил дамнаж гаднаас ирсэн бодистой холбоотой бол 2016 онд 109 хар тамхины хэрэг бүртгэгдсэнээс 16 нь хилээр нэвтрүүлсэн хар тамхитай холбоотой гэмтрэг байна. За бусад нь Монгол улсад ургаж байгаа мансууруулах өвстэй холбоотой болж таарна. Хүнсөдөө чих яамнаас нь тухайн үед нь зөвлөмж юмэн аваад хоёр төрлийн аргаар устгадаг юм байна. Нэг нь бол одоо тэр гар аргаар түүгээд тэр газар дээр нь шатаах биш түүснийгээ шатааж байгаа хэлбэр. Үндс шивтэн зулгаагаад авсны. Нөгөөх нь бол химийн аргаар буюу одоо тэр гэрэлт шилт гээд бодис цацаад устгадаг юм арга байт юм байна. Тэр нь тэгэл өртөг мөнгө нь их хэмжээний учраас цагдаа бол тухайн мэдж байгаа одоо нэг өнх залуучуудын очиад түүгээд байгаа мэддэг бүхний мэдээд байгаа тэр газруудыг л тодорхой хэмжээнд жилдээ нэг 500-аас 1000 орчим гаа гэж устгаж ийсэн. Өсөө мөнгө байхгүй гэдгээр зогсцсон юм учраас 16 оны одоо энэ өвстэй холбоотой гэдэг юм уу бидний яриагаар бол тийм ээ ийм гинтергийн тоол өссөн. Манай улсын иргэд 2006 оноос хойш гадаадд 117 хүн хар тамхи мансууруулах үйлстэй холбоотой гэмт хэрэгт холбогдсон шалгагдсан. Үүнээс тээврэлсэн 13, хадгалсан 15, хэлээр нэвтрүүлсэн 41, хэрэгэлсэн 39, бусад дамжуулсан нэг иргэн тус тус шүүхээс ял шийтгэгдсэн юм а. Орсын холбооны улсын хувь зүйн яам, дотоод хэргийн яамтай яг энэ чиглэлээр хамтарч ажиллахаар одоо болсон байгаа. Түүнээс гадна бүгд нарамт хятад ард улстай нэг ялангуяа хилээр хууль бусаар нэвтэрч орж ирдэг синтетик одоо энэ мансууруулах бодисын одоо их дийлэнх хувь бас урд төрш орж ирдэг учраас одоо энэ тал дээр ч гэсэн бид одоо мэдээлэл солилцох одоо цагдаагийн аль багш нараас сургах бэлтгэх гих мэт одоо нэлээд олон ажлууд бас төлөвлөгдсөн байж байгаа. Мансууруулах юм сэтгцэд нөлөөтэй бодистой холбоотой гэмт хэрэгт холбогдсны насны байдлыг авч үзвэл 19-25 насны залуучууд зөнгөлөх хувийг эзэлдэг. За үндэсний аюулгүй байдал нөлөөлөх хэмжээнд хүрсэн тохиолдол дэлхийд байхгүй гэж албаныхан мэдгдсэн. За гэхдээ үндэсний хөтөлбөрөөр Монгол улсад хэрхэн нөлөөлж байна вэ? Ямар хэмжээнд байна вэ гэдгийг тодорхой болгоно гэж мэдгдлээ.